За сайн байна уу? Би жолоо дөрмийнхаа шалгалтыг өгөх. Бүр хамгийн best, хамгийн гоё аргыг олсон. Аа, би өөрөө хувьдаа жолооныхоо дөрмийн тестийг яаж хамгийн сайнаар, хамгийн үр бүтээлтэйгээр сурах уу? Яаж богино хугацаанд яаж хамгийн сайнаар сурах вэ гэж зөндөө бодсон, зөндөө юм туршиж үзсэн. Тэгээд би өөрөө айгуу завгүй хүн. Аа, тэгээд явж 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 дромын шалгалт гэдэг ч юм уу те, яг жолоодлогын машин барих тал дээрээ болохоор айгүй сайн болоод идэг. Жолооны дөрмүүдэл бүгд ингэн сурах гэхэд амар их цаг орох гээд хэцүү байсан. Тэгэхээр тэрний би төгс маш гоё best Монголд байгаа хамгийн best, хамгийн гоё, хамгийн шилдэг гаргалгааг олсон байгаа. Энэ гаргалгаа нь болохоор замын хөдөлгөөний судлалын хүрээлэнгээс гаргасан ийм нэг application нь замын тест гэдэг нэртэй. Даанч энэ application нь зарим утсан дээр ажилтдаггүй. Ингээд би энэ утасныхын линкээр нөрөө татах гингүүд алдаа заадаг. Тэгээ миний утаснаар татах боломжгүй. Тэгэнгүүт утсан дээр алдаа заагаад байнгут би бэлгүүнт төлөх сургуулийн ихтэлгүүрийн салбар дээр нь очиж ихтэлгүүрийн тэр жижигхэн ганц байдаг компьютер дээр нь энэ дөрмөө үзэхээс өөр аргагүй болоод байгаа. Өөр аргаар дөрмөө үзэх юм бол цааснаас харж аваад дөрмөө хүмүүс үзтэн штэ тэ. Тэгэж үзэх шаардлагатай болоод байгаа. Тэр нь жоохон удаан санагдсан. За тийм ээ. Тэгэхээр энэ лаг мундаг аппликейшнийг яаж компьютер дээр ажиллуулах вэ гэдгийг би та бүхэнд зааж өгье юу. Хэрвээ таны утсан дээр ажиллахгүй байгаа бол. За тэгэхийн тулд юу түрүүнд та энэ Traffic Institute-ийн APK файлыг нь татаж авна. За тэгчээ дараа нь BlueStacks гэдэг ийм нэг програм байгаа, компьютерийн програм. BlueStacks биний линк холбоосууд энэ бүгд нэг description дотор оруулчихна. BlueStacks гэдэг ийм програм байгаа. Энэ хоёрыг татаж авна. За энэ би хоёуланг татаад авсан байна. BlueStacks-ийг татсан, Traffic Test-ийг татсан. За тэгээ BlueStacks-ийг суулгасны дараа BlueStacks-ийг суух гэж жоохон уддаг шүү. BlueStacks-ийг суулгасны дараа энэ Traffic Test-ийг APK-гээд суулгасныгаа хоёр удаа дараад суулгаад BlueStacks-д руу суулгаад оруулнаа. За тэгээд энэ үйл явцад хууль бус юм юу гэсэн байхгүй, бүгд хуулийн хүрээний дотор байгаа. За тэгээд traffic test-ийг суулгасны дараа энэ дотор нь ингээ ороод ирчихээн те, traffic test нь ороод ирцэн байна. Энэ дээрээ дарна. Тэгээд дарангуут 15,000 төгрөгийн төлбөр төлж, бүртгүүлэх шаардлагатай байдаг. Бүртгүүлээд код аваад утасны дугаарлан код ирээ, тэр кодыг оруулаад тэгээд энэ програм ажилуулдаг байгаа шүү. За энэ суусан байна. Тэгээ яг утсан дээр гарч ирдэгээр харагдчихээн. 1-р хэсэг 800 асуултыг харуулъя. Тэгээ би болохоор дөнгөж сая төлбөрөө төлөөд авц учраас шууд дасгалын горим, шалгалтын горим руу орж олж гинэ. Хэрэв та төлбөрөө төлөөгүй байсан бол бүртгүүлэх эсвэл бүртгүүлэх заавар гэдэг хэсэг дээр очдог. За тэгээд энэ програмыг ашиглах нь хамгийн таалагддаг зүйл нь юу вэ гэхээр дасгалын горим гэдэг зүйл нэ. Энэ дасгалын горим дотор нь болохоор бүх 800 асуултын сэдвэр нь ялгцсан байдаг. За нэр томьёо ба тодорхойлолт гэдэг ийм асуулт байна тий. Аль сумаар өргөний үзүүлсэн бэ? Тэгээд ингээд буруу хариулах юм бол би буруу хариулсныхаа зургийг аваад аль нэг салбарынхаа багш тэрэ очиод бүгдэн нь бүх алдсануудынхаа ойлгоогүйхээ зургнуудын утсан дээр авч байгаа багш тэрэ очиж асууж байгаа. За энэ дээр ингээ хариулцсан зорчих хэсэг гэж юу вэ гэж бүгд дээр ингээ хариулаад өөрийгөө байн байн дахин шалгах боломжтой. Ингээд шалгаж байгаагийн надад юу нь хамгийн таалагдж байгаа гэх тэгэхээр бүх дүрмүүдийг нээ нөгөө сэдв сэдвэр нь үзнээл гэсэн үг. Тэгээд дараа нь эндээсээ гараад шалгалтын горим руу очиж аваад за шалгалтын горим руу ороод өөрийгөө шалгах үед нэг ямарваа нэг сэдвүүд дээр айгүй олон удаа алдаад авах юм бол тэр сэдвүүдийнх нь яг ямар би бүгдийг нь аагүй шүү дээ. Тэгээ аль нэг сэдв шалгалт дээрээ ямарваа нэг сэдвүүд дээр айгүй их алдаад авах юм бол тэр алдсныхаа одоо сэдвийг нь хараад за би ерөөхдөө бол яг нэр томьёон дээр алдаад байгаа юм байна. Замын цагдаагийн тохиор дээр нь алдаад байгаа юм байна. Юун дээр нь алдаад байгаа юм байна гэд хараад ерөөхд харчаад одоо харъя те. Ингээ цаанаас нь шууд автоматаар шалгаад өгдөө. Тэгээд яг ерөөхдөө юун дээр алдаад байгаа олж харчаад тэрийгээ буцаад дасгалын горим руу орж байгаа зөвхөн тэр сэдвээ олон удаа давтаж үзэж суралцаж болно гэсэн үг. 12 удаа алдсан байна. Би бүгдэн таагаад хэлсэн. Тэгээ хэлхсэн судсан дээр алдсан байна гих мэтчилэн те.
эрүүл мэнд дээр алдсан байна. Болохоор зүүн гар тийш зүг чиг дээр алдсан байна. Гих мэдчлээ. Иймэрхүү байдлаар харчаад за би эрүүл мэнд дээр эмнэлгийн анхны тусламж дээр алдсан учраас эмнэлгийн анхныхаа тусламжийг баг болтол нь сайн дахиж давтъя гэд тасглаа хийгээд авах боломжтой юм байна. Үнэхээр юм гоё арга олсон байгаа. Амжилт хүсье.